Зүгээр би энэ дээр нэг ийм бодолтой байх юм. Төрийн өмчийн компани гэдэг бол бас одоо нийтлэг ийм өмчийн тухай асуудал яригдж байгаа учраас бол хувь гишүүн санаачилж орж ирэх бол ийм сайн зүйл бишээ. Төрийн өмчийн асуудал дээр бол. Ялангуяа эрдэнтийн асуудал яригдж байгаа энэ үед бол тэр тусмаа энэ их сайн зүйл бишээ. Тэгэхээр энэ асуудлыг нэг төр жоохон хойшлуулад засгийн газар ч бас дөнгөж байгуулагдаад байж байна. Эрдэнтийн асуудлыг одоо ингээд ажлын хэсэг гараад яригдаад явах гэж байна. Өнөөдрөөс тэр энэний дараа энийг ярил яасан юм бэ гэж. Ягдгэл энд дурдж байгаа нэг төлөөлөгдөх зөвлөлийн нэг хоёр заалт байгаа байхгүй. Шийдвэр ямар хүчин төгөлдөр болох байл гэдэг асуудал ярьхэд нь шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг нэлээд нухацтай хандаж яагаад ингээд цаашаа явсан зүйтэй юм болоо гэж би ингэж бодож байх юм. Энэ их яралтай асуудал биш шүү дээ. Нэг 7 хоног хүлээгээд хувь санаачлагч өөрөө ингэвэл яасан юм? Засгийн газараараа бас нэг ярий. Тэгээ эргэж оруулж ирүүл яасан бэ л гэж би ингэж бодож байна. Энэ чинь төрийн өмчийн асуудал байхгүй юу? За, даваасрын гишүүн болвол горьмын санал гаргаж ирэх ойлгож болох уу те? Асуулт юм уу? Горьмын санал тийм ээ? Горьмын санал. Засгийн газар оруулж ирэх нь зүйтэй гэж